Би 84-р сургуулийн 11-ийн Б-ийн дээр бүтсэж байгаа. Намайг Эхминд гэдэг. Сэмба цаана намайг Бацгийн Төрөвчмэд гэдэг. Би 14-р сургуулийн 11-ийн ангийн сургууль байгаа. Тэгээд намайг 14-р сургуулийн Батчаар хөтлөгч гэж тоодог. Сайн байна уу? Намайг Загдрагч хөтлөгч Эргэл гэдэг. Хангад дөрвийн хангад тогтмол сургуулийн 11-ийн ангийн сургууль. Намайг Ариун Санаа гэдэг. Одоогоор Батлаамар сургуулийн арай зөгийн тусгаар сургуультай төмөжөөлөг сургууль сурдаг. Санаа намайг Анадар гэдэг. Би төмөжийн үйлчлэл сургууль сурдаг 16 настай. Сайн байна уу? Намайг Наван гэдэг. Гэрэмэл тоо сургуулийн арай ангийн сургууль. Намайг Түмэн хоохтой хасан гэдэг. Баянгол дөрвийн үйлчлэл сургууль 11-ийн сургууль. Хотын хүмүүсийн төсөв хүний нүднээ төгөө мацаа. Үеийнхэнтэйгээ хамт англишээр ярилцаад бүгд аялал яваад ихэнх сонирхолтой зүйлүүд болж өгөх хэрэгтэйг маш хүлээж байгаа. Хүмүүс хогоогийн хаан хайх юм бол яаж боловсруулах юм бол гэж бодож байгаа. Манай хотод бас ямар тийм сонирхолтой зүйлс байдаг юм бэ? Энэ дараагийн зөвлөлд хог хаягдлыг яаж яг боловсруулах, дахин боловсруулах юм бол тэр тухайд яаж хөдлөх вэ? Тэгээд хамгийн гол нь гэвэл бидний яг бичсэн яг юу бэлдлээ олох болов уу гэж бодож байна. Тоглоом хийх гэж байна. Хайр өгчтэй явж. Миний төрж өссөн хот болохоор хатлаар таагаа. Миний хот бол хайртай. Яагаад гэвэл ингээд миний төрсэн ус тэгээд ер нь бол ингээд багасаа тассан болохоор Улаанбаатар хоттой маш их хайртай. Яагаад гэвэл миний төрж өссөн хот болохоор хайртай шүү дээ. Бидрээ одоо амьдарч байгаа өсч төрөөс очт. Хайртай. Амьдарч байгаа болохоор би амьдарч байгаа орчинд байгаа зөв хайртай. Тэр хүмүүс ялхан тутамдаа гэж байгаа бохирдуулж байгаа зүйлсийг л хог гэж байна. Хог гэдэг нь болохоор хүний хэрэглээнээс гарсан ашиггүй зүйлс. Хог гэдэг нь одоо хүмүүсээс гарсан хэрэггүй зүйлс гэж хэлж байх таа. Хог гэдэг нь хүний хэрэглээ дуусан хэрэглээнээс илүү гарсан зүйлүүд гэж боддог. Тэр бүгд хог гэж хүмүүс ингэж хэрэглээгээ аваад хэрэггүйгээ хайтал юм хог. Хүний нүдэнд үзэгдэж байгаа тэргүй үзэж юм л хог. Өглөө бүхдээ төсөлтөд бүх юм таамаглал төдөө эсэж зүгээр нэг хотынхаа хэдэн музейгээр ороод тэгээд гисэнийхээ яг ашаар бүтдээ тухаас явах гэж байсан. Тэгээд харин яг эсэргээрээ яриад эсвэл зургийг хараад уншаад өгч маш олон сургамж авсан. Одоо хог хайлтлыг одоо яаж боловсруулахыг очиж хаарсан. Тэгээд яг би бол тэрний мэдлийг бол ямар ч мэдлэггүйс. Яг хогийн үйлдэл дээрээ очиж үзэхэд надад яг нэг мэд нэгт шиг болсон. Бидний өдрөл тутам хайдаг хог ямар их хор шигтэй. Тэн хүмүүс боловсруулах гэж ямар хичээл зүтгэл гаргадаг. Бүр ингээд тэр хогийг дахин боловсруулаад хог гэдэг зүйл хог байхад болдог гэдэг мэдэж авахад надад үнэхээр сайхан байлаа. Яг мөнгөний төлөө ч гэсэн бас давхар өнөө хүн өөр хүмүүсийн хийгээг үг хийгээд одоо тэр хавийг боловсруулаад өөр хүмүүсийн хийхгүй ингээд чиний амар зоригтой. Тэгээд тэр хүмүүсээр амар хайрлах сэтгэл төрсөн. Хогийг ангилж хавих тухай тэгээд аюул олон санаануудыг авсан. Аливаа зүйл энгийн бүхнээс хилдэг гэдгийг өнөөдөр маш сайн ойлголоо. Энэ бол тэр хогийн гэдэг юм ингээд янзлаж байгаа газрыг хараад тэгээд өөрсдөө амьдарч байгаа газар хэрэгтэй юм болох юм бол гэсэн бодол яг тэр үед орчихсон. Тэгээд эхлээд аас гэрээсээ хэрэгсэн гэсэн дээ. Хогоо гурван хувааж ялгаж сураад тэгвэл тэр намайг ингээд хийгээс очих бол манай дүү дагаа сурна. Ангитаа нөө хог хаягдлыг ангилах сав бий болгоо. Тэгээд энэ болон сургуулийн хүмүүстдээ мэдлэг олгох. Хоол хүнсээ дутуу хэрэглэлгүй ямар нэгэн хог дотор нь үлдэгдэл үлдээхгүй байх нь тэр хүмүүсийн ажлыг 50% хөнгөлж байгаа асуудал гэдэг нь маш сайн ойлголоо. Төрсэн цагаас хойш Улаанбаатар хотод амьдардаг ч хотынхон талаар зарим зүйлс мэддэггүй байсан байна. Тэгээд мэдэж авсан чинь улам илүү татсан санагдчихэв. Hey.
цусыг тэр дүрээ.